Оройн төрөөцөгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Үлгэрч аав ээж видео бичлэгийн уралдааныг зарлаа. Амгийн хөтөлбөр халамжуулалтын газрын гадна төр ажлын байранд ажиллахыг хүссэн иргэдэд цуглалаа. Ховцомын малчдын хаварчлалын нөхцөл байдлын талаар А92 бензиний үн энэ 7 хоногт 18.1 хувь буюу 300 төгрөгөөр буурчээ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Амбын гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас үлгэрээр дамжуулан хүүхдэд зөв хүмүүжил төлөвшил бий болгох ардын уламжлалт ёс заншлыг залуу гэр бүл эцэг эхчүүдэд өвлүүлэн үлдээх, хүүхдэд анхаарал хандуулах цаашлаад хүүхдийн зөв хөгжил төлөвшилт эцгийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор үлгэрч аав ээж видео бичлэгийн уралдааныг зарлаа. Амгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас үлгэрч аав ээж видео бичлэгийн уралдааныг зарлаа. COVID-19 халдвараас үргэлжлэн сэргийлэх онцгой нөхцөл байдлын үетэй холбогдуулан зарлаж буй тус уралдаан нь гэртээ байгаа хүүхэд багчуудын цагийг өрөвдөлтөд өнгөрүүлэх, үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх ардын өв уламжлалыг сурчлах, үлгэрээр хүүхдээ хүмүүжүүлэх арга зүйг эцэг эхчүүдэд уриалгах, гэр бүлийн халуун тулаан үр амьсгалыг бүрдүүлэх зорилготойгоор 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. За гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас 2 дахь жилдээ үлгэрч аав ээжүүдийг уралдаан зарлаж байгаа. Энэ жил нэлээд өргөн дэлгэр хийх ёстой байсан. Тэгээд коронавирусээс болж онлайнаар хийхээр болж байгаамаа. Энэ ямар учиртай юм бэ гэхээр үлгэрч аав ээж ямар учиртай юм бэ гэхээр үлгэрээ дамжуулаад хүүхдийн зөв хүмүүжил, ардын уран зохиол хэлээрээ хөгжүүлэх те хүүхдийг зөв хүмүүжлэлтэй болох талаас энэ үлгэрч аав ээжийг 2 дахь жилдээ зохион байгуулж байгаамаа. За энд ялангуяа карантинд байгаа хүүхдүүд оролцоосоо идэвхтэй сайн оролцоосоо гэж хэлж байгаа. 3 байртай байраар зарлагдж байгаа. 1-р хайр нь 100 мянга, 2-р хайр нь 80 мянга, 3-р хайр 60 мянган төгрөг гэсэн шангилын сантаа зохион байгуулалтаар бэлэн болоод байна. Энэ маань 4 сарын 20-оос 5 сарын 25 хүртэл зохион байгуулалт нь бараг 1 сарын хугацаанд болно. Тэгээд хүүхдүүд асран хамгаалагч эцэг их нь үлгэрт нь орж ярьж байгаа тийм эцэг эхчүүд нь тэрнийхээ бичлэгийг явуулж болно. Хүүхдийг уран уншиж байгаагаар явуулж болно. Тэгээд гэр бүл хүүхэд залуучдын газар мэйл хаяг болно. Асран хамгаалагч нар нь өөрийн биеэр манай байгууллагаар авчиж өгч бичлэгийг авчиж өгч болно. Үлгэрч аав ээж видео бичлэгийн уралдаанд 19 сумын ерөнхий боловсролын сургуулийн багангийн сурагчид, сургуулийн өнөх боловсролын насны хүүхэд болон эцэг эх асран хамгаалагч нар оролцох боломжтой. Тус уралдааны эхний 3 байрыг шалгаруулж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнах юм. Уралдаанд оролцох видео бичлэгээ амгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын цахим хаяг УС ZHT@yahoo.com хаягаар илгээхээс гадна асран хамгаалагчаараа дамжуулан гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газарт 4-р сарын 20-оос 5-р сарын 25 дотор ирүүлэх боломжтой. Хүүхэд багчууд эцэг эхчүүдийг үлгэрч аав ээж видео бичлэгийн уралдаанд идэвхтэй оролцохыг амгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас уриаллаа. Дараагийн мэдээ. Хаврын улирал эхлэлтэй холбоотойгоор гудамж зам талбайд шороо тоосчлт ихээр бий болсон Улаангом төгсөлт үйлчлэгийн орон нутгийн төсөв үйлдвэрийн газар болон Улаангом сумаас зам талбайн шороо цэвэрлэх төр ажлын байранд 50 хүнийг авч ажиллуулах хүсэлтийг амгийн хөтөлбөр халамж үйлчлэгийн газарт 4-р сарын 20-ны өдөр хөрвүүлсэн. Үүнтэй холбоотойгоор төр ажлын байранд ажиллахыг хүссэн иргэд өнөөдөр хөтөлбөр халамж үйлчлэгийн газрын гадна цуглалаа. Хаврын улирал эхлэлтэй холбоотойгоор гудамж зам талбайд шороо тоосчлт ихээр бий болсон Улаангом төгсөлт үйлчлэгийн орон нутгийн төсөв үйлдвэрийн газар болон Улаангом сумаас зам талбайн шороо цэвэрлэх төр ажлын байранд 50 хүнийг авч ажиллуулах хүсэлтийг амгийн хөтөлбөр халамж үйлчлэгийн газарт 4-р сарын 20-ны өдөр хөрвүүлсэн. Энэ тухай мэдээлэл сонссон иргэд хөтөлбөр халамж үйлчлэгийн газарт төр ажлын байранд орохоор бүртгүүлэхээр цуглжээ. За, ягш нь 16-нд биш баримтаа аваад энд ирсэн. Тэгээд би тэгэхэд ирээд ингээд ажилд бүртгэж авна гэсэн. Тэгээд бид нар ингээд зарын дагуу ирсэн гэсэн чинь 22-нд авнаа. 22-нд баримтаа аваад хүрээд иртэн. Өглөө эрт ирээрээ манайх чинь цуглахын уртл аянда угаасаа хүмүүс зөндөө ирдэг байхгүй. Тийм учраас та нар 7 цаг гэж яхад бэлэн байгаараа гэж хэлсэн. Тэгээд бид нар яг хамгийн түрүүчийн хүмүүс 4:30-д ирсэн. 4:30-аас хойш 5
10 цагт ирсэн хүмүүс аа. Тэгээд бүгдээрээ ингээд ууц цувал босоод ингээд ирсэн. Ирээд бид нар ингээд жагшаа зогсох нь яг нэг игнаад бид нар зогсчихсон. Зөндөө 2-3 цаг бид нар зогслоо. Тэгээд адаг сүүлд нь ганц зэрэг ирсэн. Ганц зэрэг ирээд яг ингээд би юу аа та нар ингээд бид нар 20-аас анхнаас нь 50 хүн авна гэсэн. Тэгээд дахиад ганц зэрэг ажилчин ирээд 30 хүн авна гэсэн. Тэгэл тэрнээс өөмөн дэгдэн болсон. Одоо энэ юуныхаа амрах байрныхаа цонхоор зарим хүмүүсийн баримтаа тэгээд тэрнээс болж хамаг их дэгдэн өссөн. Тэгээд бид нар яг одоо эдгээр чинь ингээд улаан хоногийн өмнө 5-6 хоногийн өмнө бид нар баримтаанд бүрдүүлээд ирэхээр нь өөрсдөө авахгүй тэгээд ингээд зар тавиад зарын дагуу бид нар ирээд ингээд цаг цуглах хүртэл бид нар ирээд ингээд зогссон хүмүүсээ нэг бол цагдраанд дууч ирээд игнэгаар нь жагшааж агаад хүмүүсээ зүгээр дараалалаар нь уралдсан бол ойдор ийм асуудал болохгүй байсан. Тий хэцүү ам бид нар ажил төрөл хийж амьдрыг игээд ингэж одоо өглөөс ирээд өдөржин зогсож байна. Цагдаа нар одоо минь одоо энэ артталт нэ нөхөр зогсож байна. Би хэлсэнсээ хах зогсон чи яадгийг гэсэн. Тэр дурамжлахгүй шүү дээ. Албан ажилчин хүмүүс биднийг тэр дурамжлах шаардлага байхгүй шүү. За ард түмэн ийм байна оо. Тийм учраас та нар ингээд зөвөр ойлгоод нэг игнандаа ингээд жагшаараа тэгээд би яг дараалалаар нь авъя гэд цагдаа нартайгаа нэрээд эвцээд ингээд дараалалаар нь биднийг ингээд бичиг баримтыг авсан бол бид нар ойдог ийм болохгүй байсан. Энэ улаан гомынхаа хогт шорааг нь арчаад сайхан болгоё гэсэн төлөө бид нар ард түмэн хөгшин залуу өчнөө хүмүүс бид нар ирсэн байна. Тэрийг нь эдгээр хүлээж авахгүй ганц ч үг хэлэхгүйгээр машинаараа зүхтаад адаг сүлдэн цагдаа авч ирээд цагдаа нар нь суулгаад машинд аваа явсан боллоо. Ийм л үйл явдал боллоо. Хөтөлбөр халамжуулалтын газрын төсөл хөтөлбөр хариуцсан мэргэжилтэн ганц зургаас мэдээллийг тодруулахад хөтөлбөр халамжуулалтын газраас хуулиараа тогтоосны энэ үед иргэдийг олноор цуглуулахгүй цахимаар болно утсаар хол үүдэж мэдээлэл үйлчлэгийг хөргөн ажиллаж байгаа. Иргэдийг төр ажлын байранд бүртгэн гэсэн албан ёсны мэдээллийг хөтөлбөр халамжуулалтын газраас өгөөгүй гэдгээ хэлсэн юм. Улаан сум улаан тогтчлын үйлчлэгийн газраас ирүүлсэн хүсэлтийг судлаж үзээд зорилтод бүлгийн өрх болон хөтөлбөр халамжуулалтын газарт ажил хайгчаар идэвхтэй бүртгэлтэй иргэдийг авч ажиллуулахаар төлөвлөж байсан гэсэн юм а. За энэ улаан сумын нийтийг хамарсан ажил дээр одоо хүмүүс авч ажиллуулна гэж манай байгууллагын зүгээс бол албан ёсоор тийм зар тавиагүй. Энэ дээр болохоор улаан сум болон улаан хот тогтчлт үйлчилгээний газраас одоо сарын хугацаанд 420 мянган төгрөгийн цалинтай одоо замын цэвэрлэгээний ажилд хүмүүс авч ажиллуулна гэсэн зар бас давхар явж байгаа юм байна. Тэрнтэй холбоотой хүмүүс бас ер нь бол одоо манай дээр болохоор улаан сум болон одоо хот тогтчлт үйлчилгээний газраас бол одоо замын шороо ихсэж байгаатай холбоотой замын цэвэрлэгээний ажилд хүмүүс ажиллуулах хүсэлтэй байна гэж хүсэл тавьсан. За тэрийг болохоор манай байгууллагын хувьд болохоор судалж үзээд тэгээд одоо коронавирус гарсантай холбоотой хүмүүснийг их цуглуулж болохгүй. Тийм учраас эхний ээлжинд одоо зорилт бүлгийн өрхөө дээрээс нь манай програм дээр одоо ажил хайгчаар одоо тогтмол идэвхжүүлдэг хүмүүс байдаг. За тэр хүмүүс рүүгээ одоо холбогдоод ажиллуулахаар одоо төлөвлөж ажиллаж байсан. Хүмүүсийн хувьд болохоор манай байгууллагаас одоо яг албан ёсоор тэгж нийтийн хамарсан ажилд хүмүүс авч ажиллуулах гэж байна гэдэг буруу мэдээлэл аваад энд цугласан байна. За одоо болохоор одоо манайхаас бол яг нийтийг хамарсан ажил болох төр хугацаагаар одоо хойшилж байгаа. За бид нар одоо нийтийг хамарсан ажил дээр одоо хүмүүс ажиллуулахтай хүрэхээр одоо манай эхний ээлжинд зорилт бүлгийн одоо өрхөд байдаг. Тэдний одоо хөдөлмөрлөлтийг дэмжих чиглэлээр ажилладаг байгаа. За тэр иргэд рүүгээ холбогдно. Дээрээс нь одоо манай одоо хөдөлмөрийн зах зээлийн LMS програм дээр одоо идэвхтэй ажил хайгчаар бүртгүүлсэн иргэд байдаг. За тэр иргэд рүүгээ холбогдоод мөн одоо багийн засаг даргууд руу одоо холбогдоод яг тодорхой тоондоо цаанаас одоо ажиллах хүнийхээ тоондоо тааруулаад хүмүүсээ одоо ингээд иймэрхүү байдлаар бүртгэж ажиллуулнаа. Хөтөлбөр халамжуулалтын газраас коронавирусын дэгдэлтэй холбоотойгоор нийтийг хамарсан ажлыг тодорхойгүй хугацаагаар хойшлуулж байгаагаа мэдгдлээ. Хэрвээ нийтийг хамарсан ажлыг зохион байгуулахаар бол зорилттой бүлгийн өрхийн иргэн болон хөтөлбөр халамжуулалтын газарт ажил хайгчаар бүртгэлтэй иргэдийг эхний ээлжинд авч ажиллуулна гэсэн юм а. Улсын их хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар зарим газар нутгийг улсын тусгай хамгаалалтанд авах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцэх эсэх асуудлыг хэлэлцлээ.
Тогтоолын төслийг засгийн газраас 2020 оны 4-р сарын 8-ны өдөр өргөн мэдүүлсэн юм. Тогтоолын төслийн талаар байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат танилцууллаа. Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 ногоон хөгжлийн бодлого, тусгай хамгаалалттай газар нутгийн үндэсний хөтөлбөр, ус үндэсний хөтөлбөр, Монгол улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр зэрэг төрийн бодлогын баримт бичгийн зорилтуудыг хэрэгжүүлэх зорилгоор ноён уул орчмын газрыг өргөтгөх, ангилал ахиулахаар зарим газар нутгийн улсын тусгай хамгаалалтанд авах тухай улсын нэг хурлын тогтоолын төслийг боловсруулжээ. Энэхүү тогтоолын төсөлд байгалийн бүслүүрийн онцлог хэв шинж, унган төрх байгалийн өвөрмөс тогтоц, түүх соёлын болон экологийн хувьд онцгой ач холбогдол бүхий Сэлэн аймгийн Мандал сумын нутагт орших ноён уул орчмын байгалийн нөөц газар болон Төв аймгийн Борнуур Батсөмбөр сумын нутагт орших ноён уул орчмын дурсгалт газрыг өргөдөх нь ангилал ахиулж дархан цаазат газрын ангиллаар улсын тусгай хамгаалалтанд авахар тусгасан байна. Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам өнөөдөр цаг үеийн асуудлаар мэдээлэл хийлээ. Боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамны сайд Баатар Бэлэг 4-р сарын 14-ний байдлаар дэлхийн 192 оронд цэцэрлэг сургуулийн үйл ажиллагааг бүрэн хаасан, хичээл сургуулийг хаасантай холбоотойгоор 1.7 тэрбум сурагч 20 цэрийн дэглэмд хамрагдсан байдалтай байна. Өндөр хөгжилтэй улс орнууд нийт сурагчдынхаа 91% зайнаас сурах боломж бүрдүүлэхээр ажиллаж байна. Монгол улсын засгийн газар хичээл сургуулийн үйл ажиллагаанд тогтоосон хөл хоройг 9-р сарын 1-ний өдөр хүртэл сунгасан. Үүнтэй холбоотойгоор теле хичээлийг 6-р сарын 1 хүртэл үргэлжлэнэ. Энэ жилийн төгсөгчдөөс монгол хэл бичгийн шалгалт авахгүй, сургуулийн байгууллагууд халаал гэрэл цахилгааныг хэмнэх нь зүйтэй гэсэн шийдвэрүүдийг гаргасан байна. Ихтэй сургуулийн хичээл сургалтын үйл ажиллагаанд зарим зогсоолт гарсан. Энэ тушаалд 2020-оос 2021 оны хичээлийн жилд бакалаврын эсэлт авч буй төрийн өвчийн сургуулиудын эсэлтийн ерөнхий шалгалтын босго оноо 480, хувийн ихтэй сургууль 410, орон нутагт 400 байхаар тогтоож байна. Ихтэй сургуулийн захирлуудад үүрэг болгосноор 2019-с 2020 оны хичээлийн жилийн анги дэвших төгсөлтийн шалгалт диплом хамгаалалтыг 6-р сард багтааж цахим хэлбэрээр зохион байгуулна. Ихтэй сургууль коллежийн хонхны баярыг тэмдэглэхгүй, дотор байранд амьдардаг хүүхдийн эд зүйлсийг 5-р сард багтаана өөрт нь эсвэл итгэмжлэгдсэн хүнд хүлээлгэн өгнө. Дотор байрны төлбөрөөр төлсөн төгсөх курсын оюутанд мөнгийг буцаан бүтэн олгох шаардлагатай. Ихтэй сургуулийн эсэлтийг 2020 оны 7-р сарын 10-ны дотор орон даяар цахимаар зохион байгуулна. Нэмэлтээр 12 дугаар ангийн хүүхдүүдийг эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх асуудлыг эцэг эхчүүдэд тавьж байна. Үүнд цөөн тоогоор танхимын давтлага өгүүлэх боломжийг бид судалж байна. Энэ жилээс сувлэгч мэргэжлээр суралцж байгаа хүүхдийн төлбөрийг улсаас дэмжихэр болсон. Сурлагын голч онооны босго дүнг харгалзан төрөөс зарлыг даана гэсэн мэдээллийг өглөө. Хүнс хөд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам албан ёсны мэдээлэл гаргасан байна. Тодорхойлбол хүнс хөд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам нь үйлдвэрлэгчийг төлөөлж махан бүтээгдэхүүний эрэлт нийлүүлэлтийг зохицуулах зорилгоор үйлдвэрлэх, экспортлох, импортлох нэр төрөл тоо хэмжээг тогтоож зөвшөөрөл өгөхдөө сүргийн бүтэц бэлчээрийн даацтай уялдуулна. Бүтээгдэхүүн үйлдвэрлэх мал аж ахуйн түүхийн эдийг ижбүрэн боловсруулах, байгаль орчинд сөрөг нөлөө үр дагавар гаргахгүй байх үүрэг хариуцлагыг тодорхойлж бодлогын гэрээг байгуулдаг байна. Бодлогын гэрээ байгуулсан бүх аж ахуйн нэгжүүд Монгол улсад бүртгэлтэй аж ахуйн нэгжүүд байгааг албан ёсоор мэдэгдэж байна. Худал мэдээлэл түгээс нэрнийг олж тогтооно холбогдох хуулийн хариуцлага хүлээлгэн гэдгээ мэдэгдлээ. Монгол улсад албан ёсны бүртгэлтэй 40 орчим аж ахуйн нэгжийн нийт 12.6 мянган тонн махыг дотоодын зах зээлд нийлүүлэхээр бэлтгэжээ. Бэлтгэж нөөцлсөн махыг хөнгөлөлтөө өнөр худалдан борлуулах ажлыг 2020 оны 3-р сарын 11-ний өдрөөс эхлүүлсэн. Нөөцийн махыг нийслэлийн 9 дүүргийн 169 хорооны хүнсний 413 дэлгүүрээр дамжуулан хоньны ястаа мах 6700 төгрөг, үхрийн ястаа мах 1 кг нь 7700 төгрөг, ямааны 1 кг мах 6200 төгрөгийн үнээр худалдааж байгаа нь зах зээл дэх хүнээс 19.7-оос 33.7%-аар хэмд байгаа юм. Нөөцийн махны худалдаагаар 2020 оны 4-р сарын 20-ны өдрийн эцсийн байдлаар нийт сая 904.8 тонн махыг нийлүүлээд байна. Үүнээс үхрийн ястаа мах 806.2 тонн, хоньны ястаа мах 921.3 тонн, ямааны ястаа мах 177.3 тонн байна. Нөөцийн махны худалдааг 2020 оны 7-р сарын 1-ний өдөр хүртэл үргэлжлүүлэхээр шийдвэрлэжээ.
Халдвар төвчин судлалын төвийн 2 лабораторид COVID-19 халдвар илрүүлэх шинжилгээ хийж байна. 24 цагт 80-аас зарим үед 500 гаруй шинжилгээ хийж байна. Өчигдөр үдээс хойш нэг хүний шинжилгээгээр коронавирус илэрлээ. Энэ сарын 18-нд Алтанбулгийн бомбоор Монгол улсад ирсэн олон улсын ачаа тээврийн жолоочоос коронавирус илэрч Монголд халдвартай батлагдсан хүний тоо 34 боллоо. Энэ хүн гэр бүлээр ирсэн ба хавьтлуудыг тусгаарлсан халдвар авсан хүний эхнэр болон өөрт нь халдварын шинж тэмдэг одоогоор илрээгүй байна. Энэ хүн 2 дугаар сарын 21-нд Оросын улбаны улсаар дамжин Унгарийн Будапешт яваад ирсэн байна. Одоогоор олон улсын тээврийн 79 жолоочийг тусгаарлана. Олон улсын тээврийн машины жолооч нар удаан хугацаагаар явдаг учраас гэр бүлийнх нь уулзах, хоол хувцас авчрах зэргээр уулзах хүсэлтэй байна. Одоогоор жолооч нарыг зочид будалд ганцаар нь тусгаарласан байна. Улсын онцгой комисс өчигдөр орой хуралдаж Улаанбаатар хотод Архан нуул аймаг Сэлэнг аймаг руу орох гарах хөдөлгөөнийг 4-р сарын 26-ны 6 цаг хүртэл хязгаарлах шийдвэр гаргалаа. Тодорхойлбол Улаанбаатар хот руу орох гарах хөдөлгөөнийг хязгаарласан учраас Дархан Сэлэнгээс бусад аймагаас ирэх иргэдэг оруулахгүй гарахгүй гэсэн үг юм. Сэлэнг Дархан нуул аймаг руу ч мөн орох гарах хөдөлгөөнийг хааж байна. Харин Улаанбаатар Дархан Сэлэнгээс бусад аймгийн хувьд зөвхөн хоорондоо зорчих хөдөлгөөн хийж болно. Нийслэлээс орох гарах хөдөлгөөнийг 4-р сарын 21-ний 21 цагаас эхлэн хаасантай холбоотойгоор хотоос гарах хөдөлгөөнийг бүрэн хязгаарласан. Налайх үйлжид хороолол, эмээлт гүнт зэрэг товчоонуудыг бүрэн хаалаа. Хөдөө орон нутгаас нийслэл хотыг зориод ирж байгаа иргэдийн тухайд шөнийн тэг цаг хүртэл тодорхой асуумж сорил авсны үндсэн дээр хот руу нэвтрүүлсэн байна. Улсын онцгой комиссийн шийдвэртэй холбоотойгоор нийслэлийн онцгой комисс мөн өчигдөр хуралдсан. Үүнтэй холбогдуулан нийслэлийн онцгой комисс шуурхаа хуралдаж энэ хугацаанд хөдөлгөөнийг бүрэн зогсоох зохион байгуулалтад орж мэргэжлийн байгууллагууд үүрэг гүйцэтгэх шийдвэрүүд гаргасан юм. Мөн нийслэлийн онцгой байдлын газар, эрүүл мэндийн газар, замын цагдаагийн албад цагдаагийн удирдах газар болон бусад бүх дүүргийн онцгой комиссийн албан хаагчид ажиллана. Одоо хэрэгжиж байгаа өндөржүүлсэн бэлэн байдал цаашид үргэлжлэнэ. Үүнд нийслэл дүүргийн төр захиргааны байгууллагын ажилчид хорогдуулсан цагаар ажиллаж байна. Мөн онлайн үйлчилгээнд бүрэн үйлчилж байгаа учраас 4-р сарын 25-ны 6 цаг хүртэл хугацаанд ард иргэд амны хаалтаа зөөх, гараа сайтар угаах, ариутгах зөвлөмж хэрэгжүүлэх ёстой байна. Сануулхад Европын албаны улсаас Оросын албаны улсаар дамжин Сэлэнг аймгийн Алтанбулгийн бомбоор орж ирсэн ачаа тээврийн жолоочоос коронавирусын халдвар илэрсэнтэй холбоотойгоор түүнтэй ойрын хавьтлын гайлын байцаагч зэрэг албаных нэг ч мөн тусгаарлаад байгаа юм а. Дараагийн мэдээ манай телевизээс сурвалжлах баг ховд сумын малчтаас хаваржилтын нөхцөл байдлын талаар тодрууллаа. Энэ жил ховд суманд цас баг малын хорогдлгүй өнтэй өвөл болсон бөгөөд хаврын мал төлөлт хэвийн төлбөө ажилт 100% явагдаж байна. Ховд сумын малчтын хаваржилтын нөхцөл байдлын талаар тодрууллаа. Ховд суманд хаваржилт сайхан болж байна. Мал төлөлт хэвийн төлбөө ажилт 100% явагдаж байна. Хүнс хөдөөж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны сайдын малчтаас ноолор авах талаарх гаргасан шийдвэр малчтын дунд хүлээлт үүсгэж байгааг малчид ярьж байна. Үйлжилт бол манай сумын үед бол ер нь сайн гарсан. Цастай газар нь цастай, цасгүй газар нь цасгүй. Ер нь гэдэг бол энэ өнгөрсөн жил малын тавираг сайн авсан тарах гэж энэ бэлдээ бол мал сайн гарсан. Энэ хавар жилтийн үед бол сайн байна. Энэ хавар нэлээд малчид маань мал сүйшимтэй сайн тарлаа гэсэн одоо бэлгшээлтэй байдаг. Оюудд бол нэлээд малчид малынхаа ноолор ямааныхаа ноолор самнаад бараг 50% самж гисэн борлуулалт бол яваад эхэлчихсэн байх үе байдаг. Тэгтэл энэ жил бол самналт бол өөрөө хатаад ер нь ханш хүлээлттэй байгаа учраас ханшиндан тагаад байна үү нэлээд хүлээлттэй хандаад самсан малчид байна. Нөөцлээд борлуулалт хийхгүй борлуулж авах тийм одоо юм катор нутагт мэддэхгүй байна. Ер нь ханш тогтоог. За цаашдын ханш одоо яах вэ? Ямар ханшаар гарах вэ? Гэдэг талаас одоо малчид нэлээд хэрэглэжтэй хүлээлттэй байна. Энэ жил мал төлөлт бол их сайхан байна. Үйл бол маш их гоё уулсан. Хавранж бас гоё уулсан. Энэ жил сайхан байна. Энэ хэцүү жилд бол мал бас хэцүү. Одоо тэжэл мэжэл янз бүрийн юм өгнөдөөс ишгэндан тэжэл. Энэ жил тийм юм байхгүй. Нийт малдан тэжэл өгн, ишгэн тэжэл өгн, тэл хоймонд өгн, тэл моросонд өгн. Нэлэнлэг хөдөлмөр хийж ижил малтай байна. Энэ хөдөлмөр хийж ижил энэ малтай байна да. Тэгээд энэ багтан хөдөлмөр хийх юм бол энэ малчин хүнээд нь бас л
хэцүү. Манай бол одоо 100 гаруй яман төссөн. Одоо тэгээд ишх минь одоо гээд байна. Тий бэрнэ. Мэнд байна. Хонь нэг 50 төссөн. Мал төлөлтийн үе бол малчдын хамгийн завгүй үе байдаг. Ховд сумын хувьд сумын удирдлагуудын мал руу малчид руу чиглэсэн ажлууд болон малчдын энэ хаврын нөрөх хөдөлмөрийн хүчинд мал төлийн хорогдол гараагүй байна. Дараагийн мэдээ аймгийн статистикийн хэлцээс 7 хоног бүр гол нэрийн бүтээгдэхүүний үнийн судалгааг иргэд олон нийтэд хүргэн ажиллаж байна. Энэ 7 хоногийн судалгаагаар элсэн чихэр 7%, цагаан будаа 4%, бензин 14.6-аас 19.4%-аар буурс үзүүлэлттэй байна. 2020 оны 4-р сарын 4 дахь лагуу гарагийн үн өргөн хэрэглээний 12 нэрийн бараа бүтээгдэхүүний үнийг 7 хоног бүрийн 3 дахь өдөр хүнсний зах, хүнсний дэлгүүр, супермаркетын төлөөлөл 3 цагаас үнийн мэдээллийг цуглуулж өөрчлөлтийг судалж байна. 2020 оны 4-р сарын 4 дахь 7 хоногт үхрийн мах 9,000 төгрөг байгаа нь өмнөх 7 хоног болон өмнөх сарын дунджаас 2.9%-аар өссөн түвшинд байна. Хоньны мах 9,000 төгрөг байгаа нь өмнөх сарын дунджаас 5.9%-аар өмнөх 7 хоногоос 4.4%-аар өссөн. Ямааны мах 6,000 төгрөг байгаа нь өмнөх сарын дунджаас 1.6%-аар өмнөх 7 хоногоос 5.5%-аар буурсан түвшинд байна. За манай статистикийн хэлцээс бол одоо сар бүр үргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийг бол одоо судалж гаргадаг байгаа. За үүн дээр бол одоо 2020 оны 3 сарын хэрэглээний бараа бүтээгдэхүүний үргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүн бол нийтдээ сар бүр 238 нэр төрлийн бүтээгдэхүүний үнийг судлаад түүнийхээ одоо өөрчлөлтийг өсөл бууралтыг бол гаргаж танилцуулдаг байгаа. За 3 сарын тухайд бол одоо энэ оны 3 сарыг өмнөх 2 сарынхаа сартай харьцуулснаар үнийн индекс бол 0.6%-аар бол одоо өссөн байгаа. Мөн 19 оны 12 сартай харьцуулснараа бол одоо 1.6% өсөлттэй. За 20 оны 3 сараа 19 оны 3 сартай өнгөрсөн оны мөн үетэй харьцуулснараа бол одоо 6.8% өсөлттэй ийм үнийн индексүүд бол гарсан байгаа. За үүн дээр одоо сар бүр үргийн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийхээ үнийг судлахаас гадна 7 хоног бүр бол одоо гол нэр төрлийн бүтээгдэхүүний үнийг бол одоо судалж гаргаж байгаа. За өнөөдөр одоо 7 хоног бүр 3 дахь өдөр бол одоо 3 цэгээс мэдээллийг цуглуулад түүнийхээ одоо харьцуулалт өмнөх 7 хоногудтай одоо хичнээн яаж өөрчлөгдөж байгаа талаар бол мэдээллийг бол боловсруулж байгаа. За үүн дээр бол одоо нийтдээ 11 төрлийн нэр төрлийн бүтээгдэхүүн бол судалж байна. За өндөр сүү, ноолуур, бензин гэсэн одоо яг гол нэрийн бүтээгдэхүүнийг бол одоо судалж байгаа. За энэ 4-р сарын 22-ны өнөөдрийн байдлаар за элсэн чихрийн үн бол одоо 2233 төгрөг дундаж үнэ болж 7%-аар бол одоо бас өмнөх 7 хоногоос буурсан. За цагаан бодооны үн бол 2400 төгрөг болж өмнөх 7 хоногоос 4%-аар бол буурс үзүүлэлтийг харуулсан байна. За бензиний тухайд бол бас нэлээд бууралт байгаа. За бензин А80-ийн хувьд бол 1516 төгрөг дундаж үнэ болсон байгаа. Өнгөрсөн оныхоо мөн үеэс 19 7 хоногийнхаа мөн үеэс 19.4%-аар бол одоо буурсан байна. За 92 бензин бол 1606 төгрөг болсон байгаа дундаж үнэ нь 18.1%-аар бол одоо өмнөх 7 хоногоос мөн буурсан. Дизель түвшийн үн бол одоо 2090 төгрөг болсон дундаж үнэ нь энэ маань өнгөрсөн оныхоо мөн үеэс 14.6%-аар бол одоо буурс үзүүлэлтийг бол харуулсан байна. 4-р сарын 4 дахь 7 хоногт цагаан будаа 2400 төгрөг байгаа нь өмнөх сарын дунджаас 4%-аар бууж өмнөх 7 хоногтой адил түвшинд байна. Элсэн чихэр 2233 төгрөг байгаа нь өмнөх сарын дунджаж болон өмнөх 7 хоногоос 7%-аар буурсан үзүүлэлттэй байна. 4 дахь 7 хоногт шингэн сүү 2000 төгрөг байгаа нь өмнөх сарын дунджтай адил түвшинд өмнөх 7 хоногийн дунджаас 6.2%-аар буурсан түвшинд байна. 1 кг задгаа гурлийн нүн 1200 төгрөг байгаа нь өмнөх сарын дундаж болон өмнөх 7 хоногоос 2.7, 5.9%-аар буурсан түвшинд байна. 4-р сарын 4 дахь 7 хоногт бензин шатхууны өмнөх сарын дунджаас 14.6-аас 19.4%-аар өмнөх 7 хоногийн дундаж үнээс 6.6-аас 8.7%-аар тус буурсан үзүүлэлттэй байна.